Төрийн үйлчилгээг иргэдэд ойртуулах, шуурхай чанартай болгох, багийн үйл ажиллагааны чадварыг бэхжүүлэх, баг иргэдийн хоорондын харилцааг идэвхжүүлэх зорилгоор 2017 оноос Орхон аймагт багийн хөгжлийг дэмжихтэй хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн. Тус хөтөлбөрийн хүрээнд 2019 онд Эрдэнэ, Баян цагаан, Говьл багуудад багийн төвийн нэгдсэн барь баригдаж эхэлсэн бөгөөд өнөөдөр Баян цагаан багийн цогцлбор төв нээлттэй хэлээ. Төвшин жаргал таныг энэхүү Цагаан багийн цогц төвийн барилга 2019 оны усан төсвөөр суугдаж ингээд өнөөдөр нээлттэй хийж байна. Энэ барилга маань одоо 5 давхар барилга байж байгаа. За энд одоо багийн ажлын алба иргэдийн нийтийн урал өрхийн эмнэлэг цагдаагээд иргэдэд одоо төрийн үйлчлэгийг ойртуулах, тав тухтай болгох. За энэ манай барилга маань өөр Баян цагаан багийн яг гэр хороолт донд иргэдийнхаа дунд одоо баригдсанараа иргэдэд хүндрэлж хэрэглэгүй ийм одоо онцлогтой барилга болж байгаа. За мэдээж энэ 5 давхар барилгад одоо эмнэлэг маань одоо бас олон үзлэг өрөөнүүд байж байгаа. За баг маань ажлын албаа нь 10 гаруй хүнтэй байж байгаа. За мөн одоо иргэний танхим гэж байж байгаа хурал цуглаанаа хийдэг. За тэгээд цагдаа маань үйлчлэгээ үзүүлнэ. За тэгээд одоо бас ахмадууд маань одоо бас өрөөтөө залуучуудын өрөө байж байгаа. Мөн дээр нь одоо бас иргэдийн чирэгжүүлэлтийн тамирчдын өрөөтөө гээд олон одоо цогц үйлчлэгийг нэгтгэсэн ийм одоо арга хэмжээ байж байгаа. Өнөөдөр ингээд Баян цагаан баг дээр багийн хөгжлийн цогц барилга баригдаж байна. За өрхийн эрүүл мэндийн төвийн хувьд бол айгүйх давуу талтай болж байгаа. За нэгээс 3 давхар дээр өрхийн эрүүл мэндийн төв үйл ажиллагаа явуулна. За манайх юугаараа ингээд онцлогтой гэхээр ер нь улсын хэмжээнд өрхийн эрүүл мэндийн төв дээр ингээд сэтгэл заслын эмчилгээ гэж байдаггүй. За сүүлийн үед бол одоо иргэдийн нөгөө сэтгэлийн бухимдал тэгээд нөгөө стресс бол ихсэж байгаа. За үүнтэй холбоотойгоор бид нар бол сэтгэл заслын өрөөг нээж байгаа. За сэтгэл заслын өрөөн дээр яах вэ гэхээр сэтгэл зүйч ажиллана. За сэтгэл зүйч маань яг үгээр 7 хоногт нэг удаа гэрээтэйгээр ажиллаад за бусад үед нь болохоор стресс тайсах, дасгал, булчин суллах, дасгал эднэрийг бол эмч нар нэрэгдтэй хийн. За өшөөний өрөө болохоор юу нээж байгаа вэ гэхээр иргэдийн өмнө эрүүл мэндийн боловсролын асуудал айгүйх тулгамдж байгаа. За энэтэй холбоотойгоор бид нар яг үгээр ер нь бол сургалтыг хийгээд сургалтын өрөө тэгээд номын сан гişнээр нээж байгаа. За номын санд болохоор яг үгээр иргэд орж ирээд эрүүл мэндтэй холбоотой бүх мэдээллийг авч болно. Дээрээс нь эрүүл мэндтэй холбоотой бүх иргэдийн гарын авлагуудыг тэнд байршуулж байгаа. Тоног төхөөрөмж өгсөн. За энэ тоног төхөөрөмж өгснөөрөө бид нар бол бүрэн хангалттай болж байгаа. За энэ дээр юу нийлүүлэгдсэн гэхээр бид нар энд эмийн бус эмчилгээний өрөөн дээр одоо бүх тоног төхөөрөмжүүд нийлүүлэгдсэн. Дээрээс нь биоэмийн анализатор хийн, шинжилгээнүүд хийгдэнэ. Шээсний шинжилгээ, биоэмийн хийн. За мөн улсын төсвөөс бүх компьютеруудыг шинжилсэн байгаа. За энэ нь болохоор бас нэг давуу талтай болж байгаа. Яагаад гэвэл нөгөө жор хичүүлэхээр чинь нөгөө иргэд програм нь гацаад байдаг, явдггүй. Тэгээд нөгөө очер чирэгдлүүлэлттэй хамгийн иргэдийн бохимдолтой юм тэн дээр байсан. Одоо тэгээд тэр юу бол арилна. За өнөөдөр энэ сайхан өдөр Орхон аймгийн Баян өндөр сумын Баян цагаан баг маань багийн нэгдсэн төвд орж байна. Энэ байр бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2 тэрбум төгрөгийг шийдвэрлэгдэж одоо ингээ баригдаж байгаа. За өнгөрсөн одоо энэ 21 оны намар яг байр ашиглалтанд орохдоо зэрэгцээд одоо инженерийн шугамшүүлжээний төсвийн асуудал яригдсан. Энийг бол одоо бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр бас асуудлыг танилцуулж 350 сая төгрөгийг шийдвэрлүүлж өнөөдөр энэ байр маань ашиглалтанд орж байна. Энэ байранд бол одоо төрийн анхан шатны нэгж багийн ажлын алба, мөн одоо өрхийн эрүүл мэндийн төв, ахмадын хороо, мөн цагдаагийн газар гэдэг энэ одоо төрийн байгууллагууд маань яг иргэд оршин суугч дундаа төрийн өвчлөгийг үзүүлэх юм байна. Уг барилгад багийн засаг даргын ажлын алба, өрхийн эмнэлэг, цагдаа, иргэний танхим ажиллах юм. Энэ нь орчин үеийн стандартад нийцсэн 5 давхар барилга бөгөөд улсын төсвөөс 2 тэрбум төгрөгийн санхүүжилтээс гадна инженерийн шугам сүлжээг барьж холбоход орон нутгийн төсвөөс 350 гаруй сая төгрөгийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас шийдвэрлэж байжээ. Баян цагаан багт 1550 гаруй өрхийн 6000 гаруй иргэд оршин суудаг байна. За ингэснээр тус багийн иргэд төрийн үйлчилгээг нэг доороос түргэн шуурхай авах боломж бүрдэж байна.